Манай компани нь кофе шоп болон энэ чиглэлээр бизнес эрхлэх гэж байгаа. Та бүхэнд кофений машин, кофе ботлогч, бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэсэн блендер, ус цэвэршүүлэгч зэрэг тоног төхөөрөмжүүдийг Монголд хамгийн их хямд үнээр худалдаалж байна. Мөн арабика, дээд сортын 3 мөрийн холцтой кофений өр болон бусад дагалдах материалуудыг худалдаалж байна. Бид кофегоо нөөцөлж хадгалдаггүй. 7 хоног бүр шинэхэн үрийг хэрэглэгчдэд шууд нийлүүлдгээрээ давуу талтай юм. Бид урт хугацааны хамтын ажиллагааг танд санал болгож байна. Сайн мэцхан өрхөн үзэгчтэй та бүхэн сайхан амарцгаасан уу? За өглөө бүхэн эрхэм хүндтэй зочдыг бид студийнхаа зочны хоймор урьж уулзуулдаг кофе уу цай нэвтрүүлэг ээлжид дугаараа хүрэхээр бид студидтэй зочтой урьсан байна. Тэгэхээр өнөөдөр бид үзэгч та бүхэнд маш хэрэгтэй мэдээллийг хүргэх гэж байна. Тэгэхээр дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. За бидний дунд нүдний эрүүл мэнд. За тэр дундаа нас ахихтай холбоотойгоор нүд цайрах тийм ээ, нүдний болор цайх, нүдний хараа муудах, тэр дундаа хол ойрын хараа муудах гэж бид тайлбарладаг. За эдгээр өвчлөлийн талаар эмгэг олон үүсдэгэ. Тэгэхээр энэ талаар бид дэлгэрүүлж ярилцахаар бүгд найрамдах Солонгос улсаас эрхэм хүндтэй эмч зочдыг урьсан байна. Тэгэхээр хүндтэй зочтой үзэгч та бүхэнд танилцуулъя. Bright Eye Clinic-ийн торлогийн эмч Хан Сон-уу. За мөн шинжилгээний төвийн дарга Юн Жун Хён. За Конгангийн эмнэлгийн эмнэлэг зуучийн орчуулагч Оёрт нарыг ураад байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. За урилгын маань хүлээж авч студид хүрэлцэн ирсэнд баярлалаа гэж дамжуулаад өгөөрэй. Уушаагаа зөвхөн хамсаа. За бид уригдсан зочдынхоо кофе юм уу цайгаар дайлаад ярилцдаг. Тэгэхээр зочдынхоо хүсэлтээр кофе бэлдсэн байгаа. Тэгэхээр холоос ирсэн зочдоос үг сонсоо гэдэг. Тэгэхээр өнөөдөр Bright Eye эмнэлгийг манай үзэгчдэд эхлээд дэлгэрүүлж эмнэлгийнхаа талаар танилцуулга хийж өгөөч гэж хүсмээр байна. 병원소가 부탁드립니다. 샌베노. 저희 병원은 이제 개원한 지는 한 20년 정도 됐고요. 보통 저희가 이제 지금까지 한 수술 케이스는 한 75만 케이스 정도 됩니다. 말라. 하여튼. 그리고 이제 장비나 이런 규모들 같은 경우는 실제 지금 한국에 있는 대학병원보다도 훨씬 좋은 검사 장비들을 가지고 있어가지고 굉장히 질 높은 검사가 가능하고요. 그리고 지금 한국에 1년에 오는 외국인 환자 수만 해도 한 10,000명 정도 됩니다. 그 중에서 미국이 한 50% 정도 되고요. 그 외에 뭐 몽골, 프랑스 이쪽에서 나머지 국가에서 좀 오고 있습니다. 네. За сайн байна уу? Bright Eye Clinic-ээс та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. За манай эмнэлгийн хувьд байгуулагдаад нийт 20 жил болж байгаа байгууллага байгаа. Энэ хугацаанд 20 жилийн хугацаанд нийт 750 мянган хүний харааг тэглэх, бум болор цайх гээд маш олон асуудлуудыг шийдэж өгсөн эмнэлэг байгаа. За тэгээд их сургуулийн эмнэлгээс илүү шин тоног төхөөрөмжтэй, маш олон төрлийн тоног төхөөрөмжтэй гэдгээрээ бас бусад эмнэлгээс илүү онцлог байгаа. Яг тэгэхээр ер нь бол энэ хараа тэглэлттэй холбоотой төхөөрөмж маань айгүй үнэтэй байдаг байхгүй яа. Тэгээд маш олон төрлийн төхөөрөмжтэй гэдгээр бас онцлог байгаа. Гадаад өвчтнүүдийн хувьд болохоор жилд ойролцоогоор нэг 10,000 өвчтөн ирдэг. Тэр дундаас Америк өвчтөн ихэвчлэн байдаг 50% орчмыг эзэлдэг гэж хэлэхэд болно. Түүнчлэн Монгол болон Франц, Оросын албаны улсаас мөн олон гадаад үйлчлүүлэгчдээр зорж ирдэг эмнэлгүүдийн нэг байгаа. Тэгэхээр яг энэ чиглэлийн эмч мэрэгжилтнүүд бид одоо эмчилгээ хийхэд маш одоо чухал байдаг. Тэгэхээр маш их одоо судалгаа, шинжилгээтэй хандах зүйлээ нүд гэдэг бол тэгэхээр эмч мэрэгжилтнүүд маань бас өөрсдийн туршлага, арга зүйч байд юм уу? мэрэгжлийн талаар бас танилцуулах гэж бодож байна. 네, 자기소개 부탁드립니다. 저는 지금 발근을 안과에서 망막을 전공으로 하고 있고 망막 환자를 위주로 보고 있는 하성우라고 합니다. 반갑습니다. За эхлээд өөрийнх нь танилцуулгыг хийчээ. Би бол Bright Eye Clinic-т ажилладаг. Яг торлог бүрхөвчээ мэрэгсэн мэрэгчлээ эмч байгаа. 하성우 гэдэг нэртэй байгаа. 샌베노. 저는 이제 검안팀 윤종현 차장입니다. 그래서 Миний нэрийг болохоор Юнжун Хён гэдэг. Би болохоор нүдний яг шинжилгээний төв гэж тустай байдаг. Шинжилгээний төвийн даргаагаа. За тэгэхээр түрүүн би танилцуулахдаа нас ахих тусам хүмүүсийн нүдний хараа муудах. За тэр дундаа болор цайх гэдэг эдгээр эмгэгүүд илэрдэгэ гэж бас тайлбарлаж байсан. Тэгэхээр энэ талаар дэлгэрүүлж одоо мэдээллийг өнөөдөр авъя гэж бодож байна. Яагаад тэгэхээр нүдний хараа муудах болор цайх хоёрыг заримдаа ялгадаггүй. За заримдаа буруу оншилсноос болоод
олон асуудлууд одоо их үүсвэрүүдийг ялгалгүйгээр одоо эмчлүүлснээс бэрхшээлүүд тулгардаг. Тэгэхээр нүд яснаас шүд, махнаас нүд хамгийн одоо эрсдэлтэй, аюултай өвчлөл үүсгэдэг. Тэгэхээр маш сайн анхаарах хэрэгтэй гэж бид тайлбарладаг. Тэгэхээр яг энэ хоёрын ялгааг бас тайлбарлуулж өгөөч. 哪一个들면서 누구나 시력이 안 좋아질 수도 있는데 백내장하고 노안을 구분하지 못한 사람들이 많을 거예요. 그래서 이에 대해서 좀 설명 부탁드립니다. 일단 노안하고 백내장은 주로 일어나는 장소는 거의 같은 곳이라고 봐도 무방한데 렌즈라고 하는 우리 카메라의 렌즈에 해당되는 부분에 변성을 우리가 주로 노화라고 봐도 될 것 같고 노안이라고 봐도 될 것 같고 그 특히 렌즈의 혼탁 쉽게 말하면 뿌옇게 되는 것 그것을 백내장이라고 지칭을 하니 결국 백내장과 노안은 같은 위치에서 일어나는 변화라고 봐야 될 것 같습니다. За, ерөнхийдөө бид нар дасахих тусам ойрын хараамаар муудаад юм жоохон муу хараад эхэлдэг шүү дээ. Энэ бол хүн болгонд байдаг байгалийн л өөрийн одоо хөгшрөлтийн нэг процессуудын нэг гэсэн. Тэгэнгүүт одоо болор цайх болон одоо хөгшрөлтөөс хамаарсан энэ нүдний хараа муудалд хоёр одоо үүсэж байгаа тэр одоо асуудал үүсэж байгаа хэсэг нь бол нэг цэгийн. Гэхдээ яаж үүсэж байгаа гэдгээр ялгаатай. Одоо камерын линз гэдэг шүү дээ, тий? Тэрний линз нь болохоор цайрж байгааг болор цайх гэж хэлээд байгаа гэсэн үг. 그래서 저희들이 요즘에 노안을 교정하기 위해서 백내장 수술을 이용해서 노안을 교정하는 경우가 굉장히 많고 특히 이제 저희 병원이 그런 수술에 대해서 약간 특화되어 있다라고 봐야 될 것 같고 수술하고 나서도 환자들의 만족도나 경과에 대해서 굉장히 좋은 결과를 나타내고 있어서 저희들이 많은 노안 환자분들한테 그 수술을 좀 권유를 하고 있다 이렇게 봐야 될 것 같아요. Тэгээд дээрэс нь болохоор яг болор цайхын эмгэгийн хувьд болохоор манай эмнэлэг одоо нүур бартан байж чаддаг. Ягаад тэгэхээр энэ мистасалд орсон хүмүүсийн одоо хэрэглэгчдийн сэтгэл ханамж маш өндөр байдаг. Бусдаас арай жоохон онцлог байж чаддаг гэж бас нүур бартан хэлж чадна. Болор цайх эмгэг ер нь хүн болгонд одоо тулгарх бэрхшээл мөн үү? 혹시 모든 사람들이 백내장 걸릴까요? 이론상으로는 한 70대가 되면 거의 한 80-90% 이상의 백내장이 온다라고 봐야 될 것 같아요. За яг онлын хувьд үзэх юм бол ер нь бол одоо 70 наснаас дээш байгаа хүмүүсийн 80-90% нь болор цайх эмгийг илэрдэгэ гэсэн судалгаа байдаг. 그리고 노안은 대개 한 40대 중반부터 나타나기 시작하고 불편감을 많이 느끼는 시기는 한 50대 초반부터 나타난다고 볼 수 있습니다. болор цайхаас тусдаа ер нь бол хүний хараа муудалд болохоор 40 наснаас эхлээд явагдчихдаг. 50 болоод эхлэхээр ер нь бол бүр маш өөрт нь мэдэгдэхэр болж эхэлдэг 50 настай болоод ирэхээр. 그래서 백내장으로 인해서 시력이 떨어지기 전에 이미 노안으로 인한 불편감이 먼저 나타나기 때문에 그 노안에 대한 불편감을 저희들이 백내장 수술을 통해서 같이 해결을 해드리고 있다. 이렇게 보면 될 것 같아요. За тэгэхээр болор цайлт явагдахаас өмнө угаасаа нөгөө нэг насжилтаас үүдсэн хараа бол муудаад эхэлдэг. Тэгэхээр бид нар яадаг гэхээр 40-с дээш насныхаа ер нь бол хараа муудаад эхэлж штэ. Тэгвэл 50 нас хүрээд угаасаа 50-60 нас нь хүрээд ирэхээр болорчин цайгаад эхэлнэ. Тэр үедээ бас мистасал хийж болно гэдэг сонголтыг бид нар өгдөг л байгаа л да. Ягаад тэгэхээр болор өөрөө солиод хиймэл болороос сольсноор одоо насжилтаас үүдсэн энэ хараа муудалтыг давхар засах боломжтой байдаг. Зөвхөн тэр цайрцаа нэгэн засах биш бас харааг нь илүү сайжруулах боломж олгодог болохоор заримдаа хүлээгээд хэдэн жилийн дараа орох боломжтой гэдэг саналыг өгдөг байгаа. Эмчилгээ онцлогооны хувьд хэдэн наснаас ер нь урдчлан сэргийлж нүдэ үзүүлж авах ёстой юм бол бид одоо магадгүй бүтэн биеийн онцлогоо гээл те эрт илрүүлэг гээд эмчилгээ онцлогоонд ордог болжээ. Тэгээд харааны бэрхшээл төдийлөн тохиолдохгүй үед бол нүдэ бас урдчлан сэргийлээд үзүүлэх тохиолдлууд бас төдийлөн харагдахгүй байна. 어떤 눈에 증상이 생기지 않은 이상 우리는 건강검진으로 인해서 검사를 하지는 않잖아요. 안과 검진은 언제부터 하는 게 좋을지 그 검사에 대해서 좀 설명 부탁드려요. 네. 보통은 안과 이제 검진 같은 경우는 사실 어렸을 때부터 해주는 게 가장 중요하긴 하고요. 이제 40대가 되면서부터 아까 이제 저희 원장님이 얘기하셨던 것처럼 노안이나 이런 것들이 시작을 하기 때문에
그때부터 1년에 한 번 정도는 계속 검진을 좀 받아보시면서 내가 노안 정도가 얼만큼 진행이 됐는지, 또한 백내장이 얼만큼 왔는지 이런 부분 한번 체크해 보시면 좋을 것 같습니다. Ер нь бол бүр хүүхэд байхасаа эхлээл нүд нь хэвэн байна уу хүү байна уу шалгуулаад явж явах ёстой байдаг. Гэхдээ 40 наснаас эхлээд бид нар насжилттай холбоотой янз бүрийн нүдний асуудлууд гарч эхэлдэг болохоор жилд нэг удаа 40-оос дээш насныхан бол жил болгон нүдний үзлэгт бол хамрагдчих ёстой байдаг байгаа. Болор цайхад голлон юу нөлөөлдөг вэ? Хүчин зүйл нь. 백내장 생기는 이유가 따로 있을까요? 백내장이 발생의 제일 큰 원인은 결국 노화라고 봐야 될 거예요. 나이가 들면서 생기는 변화, 눈의 변화인데 그 외에도 이제 당뇨가 있는 분들, 네. 그 다음에 어떤 특정한 약물을 지속적으로 오랫동안 복용했었을 때라든지 아니면은 선천적인 경우도 보이고요. 그 다음에 다쳤을 때. 원인은 아주 다양하게 나타나지만 제일 많은 원인은 노화라고 보면 될 것 같습니다. Болор цайхын хувьд бол ер нь бол насжилттай холбоотой угаасаа л биеийн одоо онцлогоос үүдээд үүсдэг. Гэхдээ зарим нэг хүчин зүйлсүүд энийг нь болохоор одоо илүү үүсэх магадлалыг нэмэгдүүлдэг. Жишээлбэл чихрийн шинжтэй хүмүүс илүү болор цайх магадлал нь өндөртэй байдаг. Тодорхой нэг эмийн хэрэглэг урт хугацаанд хэрэглэсэн хүмүүс бас болор цайх эрсдэл нэмэгдэг. Мөн төрөлхийн гаралтай ч гэж байна. Гэмтлийн улмаас бас үүсэх тохиолдолч байдаг гэж. Би нэмээд нэг зүйл асууж байна. Одоо 50 настай эрэгтэй хүн за магадгүй өмнө нь нэг нүдний ханиад тусснаас болоод болор цайх тохиолдол байх уу ингэж онцлогдсон байна. 제가 아는 지인분 중에 50세의 남자분이에요. 근데 전에는 눈 감기 걸려가지고 그거로 인해서 백내장 생겼다고 들은 적 있다. 그거 혹시 사실인가요? 근데 어떤 감기를 유발하는 바이러스가 직접적으로 백내장을 유발하는 경우는 그렇게 많지는 않을 것 같은데 아마 몸에 있는 컨디션의 문제로 인해서 생길 수 있는 우리가 알 수 없는 원인에 의한 백내장은 언제든지 생길 수는 있습니다. За ерөнхийдөө бол яг ханиад тодорхой нэг вирусаас болоод болор цайх асуудал үүснэ гэсэн тохиолдол айгүй цөөхөө. Гэхдээ одоо ер нь бол ямар нэгэн ер нь альва өвчин шалтгаангүй одоо үүсдэг гэсэн кейсүүд их байдаг л та. Тийм болохоор тухайн үеийн биеийн онцлог зэрэгс шалтгаалаад үүссэн байх магадлал нь илүү өндөр байх болоо гэж бодож байна. Тэгэхээр насжилт гэж ярьж байгаатай холбогдуулаад мэдээж нас өндөр болонгууд болроо солиулахад асуудал байдгүй юм байна. Гэтэл залуу хүмүүст магадгүй 40-оос дээш насныхан за 60-аас доош насныхан тийм ээ болор солиулахад ялгаатай байх уу тухайн одоо солиулж байгаа болрын хувьд. 좀 백내장 수술을 일찍 받으신 분 있을 수 있고 나이 들어서 받는 분도 있을 수 있잖아요. 뭐 40세 백내장 수술을 받는 사람이랑 60세에 받는 사람이 뭐 차이가 혹시 수준치 차이가 있거나 그런 케이스도 있나요? 40대 혹은 50대 때 받는 백내장 수술은 60대, 70대 아주 심할 때 받는 백내장 수술에 비해서 난이도가 조금 낮아요. 좀 쉽게 수술을 할 수 있고 네. 그로 인한 합병증 발생의 가능성도 좀 줄어들고 예. 그리고 관리하기도 편하고 그리고 오랫동안 보는 동안에 조금 잘 볼 수 있는 기간을 충분히 늘릴 수 있고 여러모로 이득은 좀 있다라고 봐야 될 것 같아요. 자, эрт хийлгэх нь одоо жишээлбэл болор цайлт ихэнх үед явагдаж байгаа мэдээж ямар нэгэн болор цайлт явагдсны дараа л энэ заслыг зөвлөж штэ тийм учраас эрт хийлгэх нь өөрөө нөгөө хүндээ ашигтай. Ягаад тэгэхээр бүр ингээд өвчин даамжраад бүр муудсан үед нь ягаад тэгэхээр болор цайлт чинь удаа явах юм бол хараагүй болох ч эрсдэл байдаг байхгүй. Тэгэхээр тэрнээс нь ч урьдсан сэргийлээ. Дээрээс нь болороо сольжих юм бол бид нар одоо бүрэн харах одоо илүү тод харах боломжоор илүү олон жилийн өмнө тэр боломжийг авчиж байна гэсэн үг шүү дээ. Дөнгөж 40 наснда магадгүй болор цайлт эрт явагдаа тэр үедээ мисцасл хийлэгчих юм бол тэр хүн ертөнцийг илүү тод харах боломж нь илүү олон жил олж ийн л гэж ойлгоход болно. Дээрээс нь одоо мисцаслын дараа хүндрэл үүсэх нь ба илүү одоо мисцасл хийх нь илүү хялбархан одоо төвөгтэй мисцасл биш болоод эхэлдэг гэсэн үг. Тэгэхээр залуу байна гэж хойш нь тавьж болохгүй нэ тийм ээ. 너무 나이 들기만 기다리고 그러면 오염할 수도 있고 뭐 실명이 될 수도 있고 그래서 그렇습니다. 예. 네 일찍 하는 게 좋다고 이해하시면 되겠다.
Тэгэхээр үзэгчдэд бас нэг зүйлийг тодруулж хэлэхэд тухайн эмнэлэг маань бүгд найрамдах Солонгос улсад байдаг эмнэлгээ. Тэгэхээр бүгд найрамдах Солонгос улсыг эмчилгээ, эрт илрүүлэг хийлгэх зорилготойгоор маш олон хүмүүс одоо зорьдог болжээ. Тэгэхээр яг одоо энэ Bright Eye эмнэлгийг зорж нүдний одоо цогц шинжилгээ, оншилгоонд орохыг хүсвэл одоо тухайн эмнэлэг маань иж бүрэн цогц одоо нүдний эмчилгээ, оншилгоо, одоо олон зүйлсийг бүх зүйлсийг цогцоор нь хийх одоо үндсэн эмч мэрэгжилтнүүд байна, багаж тоног төхөөрөмж байна. Эмнэлгээ бас ярианы ихэнд танилцууллаа. Тэгэхээр яг зориод очисон хүмүүс хэд хоногийг зарцуулах боломжтой бай. Яг нүдэндээ одоо асуудал байхгүй зөвхөн эрт илрүүлэгт ороход за магадгүй эмчилгээнд ороход ч гэсэн. 네. 요즘은 한국으로 여행 목적으로 많이 가십니다. 뭐 건강 검진도 하고 여행도 많이 하긴 하는데 혹시 눈에 문제가 없는 사람들이 검사를 하면 기간이 어느 정도 되는지 만약에 치료를 받는다면 뭐 시력 교정이든 백내장이든 수술을 받게 되면 치료 기간 어느 정도 잡고 가는 게 좋을까요? 보통은 이제 오셔가지고 여행 겸 오셔서 검사만 진행한다고 하면은 그냥 이제 하루 정도면은 검사나 이런 건 다 끝날 수가 있고요. 젊은 친구들이 하는 우리가 뭐 시력 교정 수술이라던가 요새는 또 저희 병원에서 가장 좀 잘하고 있는 스마일이나 스마일 프로 수술 같은 경우에는 사실 그날 와서 다음날 바로 가시는 경우도 있습니다. 근데 이제 그거 외에 추가적으로 이제 저희가 백내장 수술을 한다던가 하시면은 한 4, 5일 정도만 체류 기간이 있으면은 충분히 검사부터 수술까지 다 진행할 수 있어요. 자, Солонгост болохоор зөвхөн одоо нүдэ чеклүүлээ миний ямар нэг асуудал байна уу нүдний цогц шинжилгээнд орё гэх юм бол ганцхан өдөр байхад л хангалттай. Тэгэхээр үдээс өмнө очиод бүх шинжилгээнүүдтэй ороод тэгээд нэг 3 цаг орчим үргэлжлэл дуусчдаг. Зарим тохиолдолд бүр тэрнээс ч богинох юм байдаг л да. За тэгээд дээрэс нь хэрвээ эмнэлгийн хувьд болохоор одоо цар хүрээний хувьд маш том учраас одоо залуу хүмүүс хараад илүүлэх зорилгоор маш хэрэгдэг байгаа. Тэр тохиолдолд Smile mo Smile Pro хийгээд нэг 2 хоног орчим байгаад буцаад явчих боломжтой. Их богино хугацаанд эмчилгээ хийх боломжтой гэдэг нь даваа талтай байгаа. Хэрвээ болор цайх болохоор арай жоохон ажиллагаа ихтэй ажиллабар байхгүй юу? Ягаад тэгэхээр хэвэн байна уу юу, эрсдэл байна уу гэдгийг шалгаад буцаах хэрэгтэй байдаг учраас ер нь нэг 5 өдөр орчим байх юм бол хангалттай гэж үздэг байгаа. Тэгэхээр болор цайх мэс засалтай холбоотойгоор яг одоо энэ болор солиулнаа гэхээр хүмүүс нэг юм айцтай байгаад байдаг. Тийм ээ. Тэгэхээр яг энэ эмчилгээнд орох гэж байгаа хүмүүс оншилгоо, эмчилгээ, за мэс заслын хугацаа гэд хэр одоо хугацааг зарцуулах вэ? Тухайн хүмүүс энэ айцаа даван туулахад ер нь ямар хугацаа орох вэ гэж асуух гэдэг. 네, 많이 무서울 수도 있는데 백내장 수술이 수술 과정에 대해서 좀 설명 부탁드립니다. 일단 백내장 수술이 저희들이 실제적으로 걸리는 시간은 한 10분에서 15분 정도밖에는 걸리지 않습니다. 그 과정은 생각보다 간단한데 수정체낭 안에 들어있는 백내장이 된 수정체를 초음파라는 기계로 제거를 하고 그 주머니 안에 인공 수정체를 집어넣는 수술이 백내장 수술인데 그 인공 수정체를 집어넣을 때 노안까지 같이 교정할 수 있어서 요즘에는 저희들은 노안 백내장 수술이라는 표현을 많이 쓰기도 합니다. 수술 시간은 한 10분에서 15분 정도 걸리면 충분하고 안전하게 할 수 있을 거예요. Түрүүн бас хэлсэн шүү дээ. Болор цайх мэс заслыг хийлгэж байгаа хүмүүс ерөнхийдөө нэг 5 хоног орчим солонгост байрлах хэрэгтэй гэсэн. Гэхдээ яг мэс заслын процесс бол маш богинохон. Ерөөсөө 10-аас 15 минут л үргэлжилдэг гэсэн. Тэгэхээр тухайн хүмүүс эмнэлэгтээ ирээд нэг 2 цаг орчим шинжилгээгээ хийлгээ, зөвлөгөөгөө аваад шууд ажилбартаа орох боломжтой байдаг. Ажилбарын үргэлжлэх хугацаа нь 10-аас 15 минут. Тэгэхээр бидний одоо энэ нүдний дотор одоо энэ нэвэрлэг бүрхүүлийн дотор болор гэдэг хол ойрыг харахаас шалтгаалаад ингээд хэлбэрээ өөрчилж яадаг болор байдаг. Тэр болор маань цайрцсан байгаа учраас ашиглах боломжгүй. Тэгэхээр тэр өөрийнх нь биеийн болорыг нь хитавийн тусламжтайгаар ингэж буталж өгөөд авчдаг. Оронд нь хиймэл болор суулгаж өгдөг. Тэгэхээр хиймэл болор маань өөрөө линзний үүргийг гүйцэтгэх боломжтой болохоор хараагаа ойрын холын хараагаа ч гэсэн бас давхар ашигтай одоо мэс заслыг гэсэн үг байхгүй. Тэгэхээр ойрын холын хараа насжилтаас хамаарсан тэр өвчнөө ч гэсэн эдгэчих болно. Тэгээд болор цайхан өвчнөөс үүдээд цаарцсан байгаа болороо аваад шинэ бол хиймэл болортой болчихж байгаа. Эдгээрээ даваа талтай байгаа. 또 추가로 다초 좀 그 렌즈에 대해서도 좀 얘기해 주세요. 예전부터 해오던
백내장 수술 후 넣는 렌즈는 초점이 하나로 맺히는데 네. 요즘에는 멀리, 중간, 가까이 있는 것까지 충분히 볼 수 있는 초점이 맺히는 렌즈가 많이 나오면서 백내장 수술을 하면서 노안도 같이 교정할 수 있는 네. 그런 세상으로 좀 바뀌어 버렸어요. Тэгээд бид нар болохоор шинжлэх ухааны технологи маань хөгжөөд хуучин байсан болрын одоо мэс засал одоо хоёр өөр болсон. Ягаад тэгэхээр өмнө нь болохоор нэг талд болор гээл зөвхөн одоо харах хэмжээг ойрын хоолынх ингэж ялахгүй ганцхан зэгтэл харах боломжтой байдаг байсан бол одоо бүх зэгт одоо ингээ утсаач сайн харж чадна, хоолын имийг сайн харж чадна, олон талт линз ашиглах боломжтой болцсон. Тэгэхээр бас даваа талтай байгаа. 특히 기존에 백내장 수술을 했던 분들도 추가적인 렌즈를 넣음으로써 노안을 백내장 수술을 원래 한 번 하고 나면 노안 교정이 힘든데 추가적인 렌즈를 넣음으로써 노안이 다시 교정될 수 있는 수술 방법도 있다는 것도 덧붙이고 싶습니다. Тэгээд дээрэс нь айгүй олон жилийн өмнө болроо солиулчихсан. Тэгээд одоо илүү сайн хардаг болох одоо нэг хуучин нэг хуламжлалт мэс заслыг хийлгэж гисэн учраас илүү сайн одоо хоолойрын зөв бүгдийг хармаар байгаа хүмүүс байгаа шүү дээ мэдээж. Тэгэхээр нэмэлт линз бас суулгаж болдог болсон байгаа. Тийм болохоор энэ боломжийг ч гэсэн ашиглаар гэж хэлгээд байна. 그 수술도 실제로 아까 원장님 방금 전에 얘기하셨던 수술이 예전에 이제 그 아까 원장님 단초점이라고 해서 그냥 멀리만 볼 수 있게 하는 예전에 했던 백내장 하신 분들도 그 렌즈를 하면 이제 가까이인 걸 잘 보는데 실제로 그 수술도 저희가 이제 케이스가 가장 많습니다. 그래서 그 지금 예전에 만약에 백내장 수술 하셨는데 만약에 가까이가 좀 불편하시다. 그럼 와서 검사 받아보시고 그 렌즈로 했을 때는 가까이 보는 것도 훨씬 더 잘 보실 수 있을 거예요. За тэгэхээр нөгөө хуучин уламжлалт зөвхөн холыг л одоо сайн хардаг. Ойрын юм харахад ингээд төвхтэй болцсон. Нэгэнт мэс засал хийгээд болроо солиулчихсан ч гэсэн бас л амьдралд төвхтэй байгаа хүмүүс маань энэ мэс заслыг хийлгэснээрээ ойрын юм сайн харна, холын юм сайн харна. Дээрээс нь манай эмнэлэг энэ одоо хоёр дахь удаага мэс засал хийлгэж л гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ мэс заслыг хамгийн сайн хийдэг эмнэлгүүд бас кейс ч гэсэн аяга олонтой болохоор этгээд бас ирээрэй гэж хэлхийг хүсэж байна. Зарж очсон үйлчлүүлэгчдэд ямар одоо давуу байдлуудыг өгдөг вэ? 외국인 환자 병원에서 치료를 받게 되면 특히나 뭐 옹골 환자가 가면 뭐 어떤 외국인 환자 서비스 있을까요? 저희 그 병원 같은 경우가 안과에서는 유일하게 그 이제 카프 인증이라고 하는 외국인 유치기관 인증을 받았어요. 나라에서 이제 인증을 해주는 거고 실제로 그 인증 시스템 자체가 외국인 환자가 오셨을 때 그 외국인 환자만을 위한 공간이라던가 그리고 통역 서비스 이런 것도 당연히 다 포함이 돼 있고 그 외에 사실은 환자분들이 왔을 때 안전하게 수술을 하고 가는 게 굉장히 중요한데 그 카프 인증 자체에 또 그런 수술방에 그런 소독 시스템이라든가 안전한 시스템이 돼 있는지도 체크를 다 하거든요. 그렇기 때문에 실제로 몽골 환자분들이 오셨을 때 그 통역 서비스는 물론이고 그 외국인 환자들을 위한 공간도 마련이 돼 있고 또한 수술도 굉장히 안전하게 할 수 있기 때문에 저희 병원에 뭐 안전하게 오셔서 검사받고 수술 진행하셔도 될 것 같습니다. За Bright Eye Clinic-ийн хувьд болохоор маш давуу талтай нь одоо эрүүл мэндийн яамнаас кафе гэдэг сертификатыг өгдөг байгаа. Энэ нь болохоор гадаад өвчтнүүдийг одоо үйлчлүүлэхэд бүрэн одоо талбар одоо төхөөрөмжийн хувьд тэр хүмүүсийн амрах тухлах орон зайг бүрдүүлсэн байна уу, орчуулагч нар нь бүрэн бэлтгэгдсэн байна уу гэд олон талын бүх шалгуурыг давжиж энэ сертификатыг авдаг байгаа. Энэ сертификатыг авсан байгууллага нүдний эмнэлэгч гэсэн тийм олон байдаг байхгүй юу. Дээрэс нь яг нэмэлтээр хэлэхэд цахим виз ч гэсэн зөвшөөрдөг байгаа энэ эмнэлгийн хувьд. Тийм учраас гадаад өвчтөн Солонгос улсын одоо энэ бахархал болж байгаа шүү дээ. Гадаад өвчнийг хүлээж авах чадвартай эмнэлэг гэдгээр нэг талаараа нэг онцлог нь болж байгаа. Тэгээд дээрэс нь итгэж болох байц эмнэлэг гэдгээрээ бас энэ сертификат нь өөрөө онцлог болгож өгдөг байгаа. Тэгэхээр оюукагаас бас тодруулмаар байна. Мэдээж одоо шалтгаангүйгээр хүмүүс тэр болгон одоо гадны орныг зориод эмнэлэгт очихгүй. Тэгэхээр одоо яг Bright Eye эмнэлэгт зориод очиё. Одоо надад ямар нэгэн шалтгаан зовир байна, эмгэгтэй байна гэж одоо онцлогдсон хүмүүс хэрхэн одоо энэ эмнэлэгтэй одоо холбогдох вэ? За
миний хувьд болохоор конгангийн агентлагийн захирал оюутан гэдэг хүн байгаа. Би бас орчуулагчдад давхар хийгээд явдаг. Гэхдээ манай эмнэлэг болохоор Солонгост өөрөө маш мэрэгжлийн сайн орчуулагч нартай болохоор би өвчтнүүдэд Bright эмнэлэгт бол явуулах нэлээд дуртай байдаг. Дээрээс нь цахим виз гардаг болохоор визний асуудал ч гэсэн аюу өндөр байдаг штэ. Тэгээ ягаад энэ эмнэлгийг сонгож байгаа зорилго маань болохоор нэгт гадаад үйлчлүүлэгч нарт ажиллаад аягүй олон жил болоод сурчсан. Гэхдээ нийт үйлчлүүлэгч нь Монгол өвчтөн биш, Америк ч юм уу одоо Солонгосын одоо спорт хотууд ч гэсэн энэ нэмлэгт үйлчлүүлдэг тэр хэмжээнд судалгаатай шинжилгээтэй улс очиж байгаа. Тэгээд үйлчлүүлсэн хүмүүс маань маш их сэтгэл ханамж өндөртэй байдаг аахгүй яа. Одоо саяхан гэхэд би нэг болор цайхан эмэгтэй нэг эмэгтэйгээ явуулсан. Тэгэл амар их мистасл хийхээр амар өвдөх байх гэдэг аягүй хайцтай очижсэн боловч ерөөсөө ямар ч өвдөлт бол байгаагүй. Дээрээс нь зүгээр нөгөө нэг бараг сохрох эрсдэлтэй болсон байх гэсэн юм байсан аахгүй. Тэгээд очиод хийлгээд орноосоо нөгөө мисслийнхаа орноос буух үед яна юу шарахгүй байх байдаг гэдэг бас айдас байна шүү дээ тийм ээ. Тэгэхэд ингээд бүх зүйлийг маш сайн тод харж исэн ингээд нөгөө гэрэл гэгээ амьдрал мэдрэгдэн гэж тэр хүмүүс хэлдэг аахгүй. Тэгээд бүх зүйлийг илүү тод харж исэн. Тэгээд үйлчлэг маш сайтай байсан гэж хэлдэг учраас би илүү бас явуулах дуртай болчиход байгаа. Сэтгэл ханамж өндөртэй байдаг юм нэг байгаа. Тэгэхээр маш олон үзэгчид маань анхаарлаа хандуулж суугаа бах. Нүд гэдэг бол одоо зүгээр л нэг дуртай одоо захын эмнэлгийг зориод очиод эмчлүүлчих зүйл биш учраас маш нухацтай хандах хэрэгтэй. Тэгэхээр олон талын мэдээллийг авч иж эмнэлэгтээ сонголт хийдэг байхаа. Тэгээд мэдээж одоо бүрхэг тийм ээ бүүдгэр харж исэн хүмүүс тэр одоо тод гэрлийг мэдрэх тийм ээ тодор зүйлийг олон зүйлийг харах бол одоо мэдээж аз жаргал. Тэгээд эмч мэрэгжилтнүүдээсээ бас ахаа тодруулмаар байна. Нүдний бэрхшээлтэй хүмүүс нүдний эмнэлгийг сонгохдоо голчлон юуг нь аль одоо туршлагыг нь юм уу арга зүй эмнэл одоо эмнэл зүйч байдаг юм уу те юуг нь илүүтэй анхаарах хэрэгтэй байдаг талаар бас Сэлсагал 발게 벌써 있는 기회를 드리고 있는 병원에 감사 말씀드리겠습니다. 그리고 우리 몽골 환자분들이 한국에 가서 안과 치료를 받기 위해서 가기 위해서 여러 가지 조사를 좀 하겠죠. 그러면 병원을 선택할 때 뭐 어떤 거 봐야 되는지 뭐 기준이 있는지도 부탁드립니다. 일단 의사의 입장에서 제일 중요한 거는 결국 의료진의 수준이라고 봐야 될 것 같은데 그것을 문서로 이렇게 보기에는 너무 어려운 건 사실이에요. 그렇다면은 저는 거기서 뭘 제일 중요하게 봐야 된다고 한다면 결국 임상 경험의 숫자로 일단은 평가를 해야 될 것 같고 그런 걸로 따지면 저희 병원은 다른 병원에 비해서 훨씬 더 월등한 수준이기 때문에 그런 거를 봐야 되고 두 번째는 환자분들이 다녀오고 나서 어느 정도 만족도를 가지고 있는지 그거에 대한 결과를 서로 공유할 수 있는 것. 그 정도만 체크를 해봐도 병원 선택하는 데는 크게 문제는 없을 것 같습니다. 원장님이 뭐 얘기하셨던 거에 추가적으로 좀 말씀을 드리면 아까 전에 제가 처음에 얘기를 드렸던 아까 임상 데이터를 말씀하셨었는데 그만큼 이제 요 수술 자체는 수술의 케이스가 많은 게 중요하다 보니까 아무래도 그게 첫 번째로도 있고 또한 이제 의료진도 굉장히 중요하고 거기에 그 의료진이 검사 결과를 평가하기 위한 검사 장비들도 굉장히 중요합니다. 그리고 또 이제 환자들이 많이 왔을 때 환자를 충분히 저희가 커버할 수 있는 그런 규모라던가 이런 것도 중요하기 때문에 실제적으로는 그런 병원의 뭐 규모 그리고 검사 장비, 의료진, 수술 케이스 이런 것들이 전체적으로 다 보면서 이제 조사해보고 오시면 되는데 사실 저희 병원 같은 경우가 이제 규모도 국내에서 단일 규모로는 가장 좀 큰 병원이고 검사 장비도 대학병원급으로 가지고 있기 때문에 믿고 방문해 주셔도 좋을 것 같습니다. 저희는. За хамгийн чухал нь юу вэ гэхээр мэдээж эмчин чухал. Олон жилийн туршлагатай олон өвчтнийг одоо эрүүл болгосон тэр олон кейсийн тоо бас чухал байдаг байхгүй юу. Тэгэхээр нэг эмч одоо хэр их одоо бис засал хийсэн бэ тэр түрүү хамгийн эхлээд нэвтрүүлгийн тестэнтэй нийт 750 мянган хүн манай эмнэлгээр одоо нүдэ эмчлүүлээд гарсан байна. Тэгэхээр энэ тоо бол Солонгост бас нэлээд дээгүүр топт ордог гэсэн үг. Дээрээс нь түрүү бас хэлсэнчлэн их сургуулийн эмнэлгийн зэрэгтэй
төхөөрөмжүүдийг ашигладаг. Одоо энэ хараа тэглэх ажилбарт ч гэсэн шинжилгээний аппаратууд ч гэсэн хэр одоо өндөр наривчлагтай гаргаж байна гэдгээс шалтгаалаад тухайн одоо хэрэглэгчийн сэтгэл ханамж, үйлчлэгээний эмчилгээний чанар эдгээр бүгд дагаад өснө гэсэн. Тэгэхээр тэр талаараа эмнэлгийнхаа бүтэц зохион байгуулалтын хувьд Солонгостой дээд зэрэглэлтэй бол орж байгаа бүтээгдэхүүний одоо бүтээгдэхүүн биш одоо тоног төхөөрөмжийн чадварын хувьд хүчин чадлын хувьд маш өндөр зэрэгтэй. Дээрэс нь олон хүмүүсийг одоо хүлээн авах чадвартай том эмнэлэг гэдгээр бас давуу талтай байгаа. Тийм болохоор эдгээр зүйлсүүдийг өвчлөнийг нь сэтгэл ханамж нь хэр байна, эмчний хэр олон хүн эмчилсэн байна, ямар тохиолдол төхөөрөмж ашиглаж байна гэдэг эдгээр зүйлсүүдийг бас харах зүгээр. Зөвхөн цаасаар биш бас хүмүүс юу гэж ярьж байгаа тэр гэсэн чухал болоо гэж бодож байна. Олон талын судалгаа хий гэж байгаа чинь шүү дээ тийм ээ. За бас уригдсан зочиддоо юун түрүүн баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд манай үзэгчдийг манай одоо яг телевизийг үзэж суугаа одоо яг энэ төрлийн бэрхшээлүүд, өөрчлөлтүүд, өвчлөлүүд бий болчихсон олон хүмүүс бас яг энэ мэдээлэлд анхаарлаа хандуулж байгаа. Тэгэхээр бас Bright Eye эмнэлгийг сонгож үйлчлүүлэх бас нэг урилгыг хүргээч. Сэрэг чагаро комин манун комин 하고 있는 여러분 있는데 그래서 Bright Eye 클리닉에서 하고 싶은 말씀 있으면 부탁드립니다. 일단 저희 병원은 모든 시력 저하에 대한 수술적인 준비가 다 되어 있는 병원이고 게다가 이제 망막이라고 하는 조금 특수한 질환에 대한 질병에 대한 치료까지도 충분히 할 수 있는 시설과 장비 그리고 의료진까지 갖추어져 있어서 병원에 방문하셔가지고 어떠한 질병이든지 저희들이 다 어느 정도 해결해 드릴 수 있는 규모와 시설을 갖추고 있다. 그렇게 말씀을 드리면 좋을 것 같아요. 자, зөвхөн одоо хараа тэглэх болон болор цайхаас гадна нүдний торлог бүрх өвчтэй холбоотой олон төрлийн одоо нацилтай холбоотой өвчлөлүүд бол байдаг. Одоо шар толгойн сүнрэлж байна, эсвэл торлогийн асуудал ч байна гэд олон асуудал байдаг. Энэ асуудлуудыг бас шийдэх боломжтой эмнэлэг нь Bright Eye эмнэлэг байгаа. Энэ хүн маань өөрөө торлог бүрх өвчийн мэрэгчлэлтэн эмч учраас одоо үүссэн энэ олон төрлийн эмгэг өөрчлөлтийг бас засах боломж ганцхан хараад тэглэхээр зогсохгүй. Ингээд жоохон эмчилгээний одоо нэр төрөл нь айгу олон гэдгээрээ бас даваа талтай шүү гэж хэлхийг хүсэж байна. За манай 이제 원장님이 아까 얘기하셨던 것처럼 저희 병원은 이제 그렇게 어떠한 눈의 질환을 가지고 있는 분들이 오셔도 충분히 치료가 가능하기 때문에 믿고 이제 방문해 주셔도 좋을 것 같고, 특히나 이제 안과 질환 같은 경우에는 이제 발견이 됐을 때는 이미 좀 늦은 경우가 많기 때문에 처음에 저희 이제 MC님께서 얘기해 주셨던 것처럼 검진을 언제부터 받느냐고 중요하다고 얘기해 주셨는데, 어렸을 때부터 이제 꾸준히 기회가 된다고 하면은 1년에 한 번 정도라던가 이렇게 병원에 방문을 하셔가지고 안과 검진을 꼭 받으셔가지고 눈 건강을 지키셨으면 좋겠습니다. 네. За эмнэлгийн хувьд болохоор ер нь бол түрүүн асуусан те хэдэн наснаасаа хүн ер нь нүдэндээ анхаарч явах хэрэгтэй ингээд бүр багасаа л анхаарч явах хэрэгтэй. Гэхдээ 40-с дээш насныхан маань жил болгон тогтмол үзлэг шинжилгээнд оруулаад нүднийхээ эрүүл мэндийг хамгаалж явах хэрэгтэй. Гэхдээ нүд гэдэг бол одоо бидний одоо энэ эргэтэн тогтолцооноос хамгийн чухал эргэтэнгүүдийн л нэг амьдралын чанарт маш их нөлөөлж байдаг шүү дээ. Тийм болохоор нэгэнт муудсан одоо юу гэмдэ нүдэнд нэгэнт гэмтэл үүсээд одоо торлог бүрх өвчин гэмтэл ч юм уу те ямар нэгэн байдлаар засах эргэх боломжгүй болсон тэр хугацаанд биш. Тэрнээс өмнө урьдчилан сэргийлэх шинжилгээнд ороод эрт дэлрүүлэхт ороод эмчилгээгээ хийлгээд яхаан бол илүү амьдралыг одоо сайхан болгоход нь тус нэмэр болно. Тийм болохоор шинжилгээнд бас жил болгон орж байгаарэ гэдгийг бас нэмжлэхийг хүсэж байна. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөл нүдээ одоо багхан амрааж явах нэг дасгалыг зааж өгөөч. 네. 그리고 요즘 사람들이 그 뭐 사무실에서 업무 보고 핸드폰도 보고 그러면 눈이 피로가 많이 쌓이잖아요. 그래서 눈의 운동 한 가지만 추가로 설명해도 될까요? 재밌게. 제가 권유하는 눈의 운동의 제일 좋은 점은 눈을 감고 아무것도 안 보는 거예요. 예. 자, хамгийн чухал нэг зүйл нь одоо мэдээж одоо бид нар офис хэрэглээ өндөр, компьютер хэрэглээ өндөр, офис хэрэглэж байгаа шүү дээ. Тийм учраас
боломжтой үедээ нүдээ аваад юу ч харахгүйгээр ингээ амрааж яхад нэг чухал байдаг. 그다음에 최대한 자기 공간에서 있는 데서 제일 멀리 보는 습관을 가지는 것. Хоёр дахь нь болохоор ажиллаа хийж байгаа завсарт нь өөрөө холын зүйлийг харж нүднийхээ дасгалыг одоо нөгөө булчингийнхын чадрыг сайжруулж байгаа хэрэгтэй. 그다음에 편안하게 눈을 자주 깜빡거리는 것. Тэгээд нүдээ бас анивчиж байгаа хэрэгтэй. Хэтэрхий удаа ингээд гөлрөөд байдаг шүү дээ. Тэгэхээр тэр тэргээ ч гэсэн жоохон засаад нүдээ амрах боломжийг өгч байгаа хэрэгтэй. За баярлалаа. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч Монгол улсад бас айлчлан ирж ажил хэргийн уулзалттай байхдаа бас манай нэвтрүүлгийн зочны хойморт уригдсанд баярлалаа. Тэгээ зорж ирсэн ажилд нь амжилтыг хүсье. 여기까지 오셔가지고 감사합니다. 아, 예. 감사합니다. 달라. За баярлалаа Ойкотаг. За баярлалаа. Үзэгч та бүхэнд кофе цай нэвтрүүлгийн ээлж дугаарыг хүргэлээ. За энэ удаагийн дугаарт Bright Eye эмнэлэг буюу бүгд найрамдах Солонгос улсад одоо үйл ажиллагаагаа явуулдаг нүдний эмнэлгийн эмч мэрэгжилтнүүд, орчуулагч Оюка одоо уригдэн ирж оролцлоо. Бидний ярилцлагын туршид хамтдаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дэлгэрүүлж мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцэн доогоор байршиж байгаа. За хаяг байршил утасны дугаарт үзэгч та бүхэн хандаж өөрт хэрэгтэй илүү олон одоо мэдээллийг авах боломжтой гэдгийг бас давхар дахин дуулгая. Тэгээд хамт байсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа. 달라. 달라.